Өглөө хөтлөвтэй хамт үзэгчтэй маш их баярлалаа. Үзэгч та бүхэндээ өглөөний зочдоо олзуулахад бэлэн болсон байна. Студид маань өглөөний зочд хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд дөргийн сайхан амарсан уу? Сайхан баярлж байна уу? Өглөөний мэнд та нар сайн байна уу? За өнөөдөр манд дугаараар үзэгч та бүхэндээ Монгол дахь казах соёлын төвийн үүсгэн байгуулагч Монгол улсын соёлын тэргүүний ажилт айгуул за Монгол улсын зөвлөх багш Аймангүл нар хүрэлцэн ирсэн байна. Урилгыг манд хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За Наврызын баярын мэндийг хүргэе. Маш их баярлалаа. Та бүхэнд ч гэсэн өнөөдрийн одоо Наврызын баяр, нарны баярын гал халуун мэндийг бүх үзэгчдээ болон танай нэвтрүүлэгт одоо таны хамт олонд хүсээр өёо. За маш баярлалаа. За та хоёрын маань хувьд яаж баярлах гэж өнөөдөр яг баярынхаа талаар бас ярилцъя тий. Аа багш маань ярих хаа. За. Бид нар яг цагаан сард адилхан айл болгон одоо хэд хоногийн өмнөөс цэвэрлэгээ хийн тий. Хол хүнсээ бэлдэн гэр орноо одоо сэсэлэн одоо нэг зочтой ширээ дастархан буюу ширээ идэ буудагаа бэлдэн гих маягаар бүх бэлтгэлээ хангасан байгаа. Одоо өнөөдөр одоо өглөө бит хоёр нэвтрүүлгээсээ гараад эмгтэй хүүний одоо өөрөг оройл тий ширээгээ одоо засах засаад бэлдээд явсан. Тэгээд ахан дүүс хамаатнууд одоо орж ирнэ, хөөгтүүд маань ирнэ. Тэд нарыгаа одоо мэндийн мэдэх ахиж нэг шин сар шин он гарч байгаа юм чинь сайн сайхныг хүсэг, эрүүлийг хүсэг, ад жаргалыг хүсэг. Тэгээд нэг нэгний хоол ундаар дайлах, орж ирсэн хүүхдүүдээ хоол ундаар дайлж, тэ хүндэтгэж, ахмад одоо ахыгч нарын руугаа бас өдөр тийш очиж мэдлэнэ. Одоо. За энэ хүү баярыг чинь бас дэлхийн даяар баг 300 сая гаруй хүн өргөн тэмдэглэдгийг гэсэн маань. Ерэн сүүлийн жилүүдэд хэр өргөн тэмдэглэгдчихэ. Наврызын баяр маань. Наврызын баяр сүүлийн үед айгүй хөргөн тэмдэглэж байгаа. Жишээлбэл манай эмхт бол 80 оноос бас эхлээд өргөн тэмдэглэг болсон жилбэр. Жилбэр Наврызын баярыг нэг манай эмгийн төрд ал байдаг гэр казахийн үндэсний нэг гэр барьсан. Тэгээд Наврыз баярын ер нь бүх казах үндэсний бүргүдийн югаас эхлээд бүх казах үндэсний тоглоомуудыг явуулдаг. Тэгэхэд бүжиглэлт нь дуулан хөгжимдэн гэсэн бас их айгүй их сайхан тэмдэглэдэг болсон. Одоо ер нь Наврыз бол одоо олон улсын ЮНЕСКО-д бүртгүүлсэн тий бас олон улсын хэмжээний баяр болоод тэмдэглэгдээд удаж байгаа. Ер нь 3 сар гараад хавар болоод манайхан ер нь Наврызын баярын уур амьсгал орчдөг. Одоо бүргэдийн баяр тий одоо эмгтэжүүдийн баяр маань давхцсан. Тэгээд ер нь Наврызд зориулсан одоо казах үндэсний айтс буюу одоо тий харилцаа дууны уралдаа казах бүсгүүчүүдийн одоо мис гэж ярьдаг шүү дээ одоо гоё бүсгүй гэх мэт одоо эрэгтэй хүмүүсийн тас бас л нөгөө тэмцээнүүд нь явагдан баярын концерт гээл янз бүрийн одоо үйл ажиллагаанууд явагддаг. Тэгээд эмгтээчүүдийн маань үлгээд өчтөр гэхэд нүүдэлчдийн одоо хаврын баяр гээл сайхан ий олж илээ наадам. Тэгээд тэрэнд бол одоо 40-50 эмэгтэй маань одоо хатхамлаараа уралдаж байна. Тэнд кызгуар уу нөгөө тулан булаа цалдах гээд олон төрлийн үндэсний зан заншлын баярууд ингээд өргөжлээд яг өнөөдрийн хувьд бол бид нар яг гэр гэртээ яг нэг цагаан сарын шиний нэгэн шиг сайхан дастарханаа ширээгээ засаад элбэг дэлбэг нэг нэгнийгээ хоол ундаар дайлж мэндийн мэдэх сайхан өдөр өнөөдөр тохиож байна. Тэгэлгээ авах. Тэгээд хатгамал гээд төрөнд бас та ярьж байна. Юу нэг энэ баярын өдрүүдээр яг өмс зүйлсэн гоёлыгоо яг өөрснөө хатгадаг гэдэг яриа байдаг. Тэр нь яг үнэн. Яг үнэн нөгөө юугаар хатгад нэг модон дотор дав уугаа хийгээд тэгээд янз бүрийн утсаар хатгаж өгдөг. Цэвэлгүй яг хатгамал бол аль дээр вэс бид нарын өвгдээс ээжүүд маань эхчүүд маань одоо уралж ирсэн. Үнэхэрийн ажилсаг тий гарын уртаа манай одоо ээж ах эхтнэр маань байсан. Тэгээд би ч гэсэн одоо залууда баг зэргийн одоо өөрийнхөө чадах чинээгээр чирдэг буюу хатгамлуудыг хатгадаг байсан. Гэхдээ худлаа хэлээд яг хөө сүйл үед бол бүхэл юм бэлэн болсон. Гэхдээ яг манай үндэсний гар урлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа
олон сайхан эмэгтэйчүүд манд байгаа. Гэрт нөгөө ажилгүй сууж байгаа охид бүсгүйчүүд ээж нарыг ажилдаа болгож, салентаа болгож, тэд нарын хатмалаар нь хатгуулдаг. Дараа нь үйлдвэр дээр сүнх юм уу, палаж юм уу тий, хантаац юм уу тэрийг гаргаж ирж байгаа. Яг өөрт бол ингээ энийг аймар ингээ хатгаад өмссөн гэж хэлэхгүй, янз бүрийн гоёллууд гараад ирсэн. Гадаад дотоод бас тий, Казахстанаас ч юм уу тэгээд гоёл чимэглэлтэй одоо хувцс хунараараа эд зүйлсээрээ гэр орноо чимэглэг. Ялангуяа Наврызын баяр үеэр бол бид нар болж өгөл үндэснийхээ хев маягаар зан заншлаад одоо сахин үлдээхийн тулд үндэснийхээ хувцсыг өмсөж гэр гертээ нөгөө зарчилж нэг нэгэндээ минд мэдэх үедээ гойж явахыг хичээдэг. Үндэсний хувцсны хувьд маш сонирхолтой тий. Эрэгтэй эмэгтэй хувцсны хээ тэгээд бас оо гоёл чимэглэлүүд бүгд бас ялгаатай байдаг тий. Тэр талаар ярил. Тэглгүй яг уу ер нь бол гоёл чимэглэл бол оо сүүлийн үед айгүй их нэмэгдсэн. Оо эрэгтэй хүнд ч гэсэн эмэгтэй хүнд ч гэсэн а гэхдээ яг сүүлийн хэдэн жилийн загвараар бол ирчүүдд бол энгийн дүү оо бараан өнгийн гоё тий. Нэг уулзсандууд нарай баг эрэгтэй хүмүүсийн хувцс бол эмэгтэйчүүдийнх бол нэг чимэглэл одоо шүүрээр те янз бүрийн гоёлоор айгүй их өмсдөг болсон. Гэхдээ явж явж нэг гар урлын хатгамалтай палажнууд одоо тоорцог малгаанууд гэх юм уу та маш үн цэнтэй үнд орсон. Тэгээд чадах чинээгээр хүмүүс маань одоо өөрсдийнхээ боломжоор л өмсдөг ер нь. Баяр болж байгаа учраас бид бүхэн шууд баяртай холбоотой зүйл асуугаад явчлаа. Хоёр зочинтойгоо бас илүү дотн танилцсан зүйтэй болов уу гэж бодож байна. Бас яг юу хийдэг тийм ээ? Илүү дотн танилцъя. Тэрэнгүү танилцуулъя. Намайг Каптин Аймангул гэдэг. Би 40 жил төр 1-р сургуульд хөгжмийн багшаар ажиллаж байгаад одоо тэтгэрт байна. Бид 78 онд 4-7 гээд багшийн сургуулийн хөгжмийн ангийг төгсөд. Тэгээд манай тэр сургуульд 1-р сургуульд ажилласан 40 жил. Тэгээд бол сургуулийн хамт олонд баяр хөөрөж болох юм тестэ. Манай сургуулийн хамт олонд Наврызын баярын мэндчилгээг төвшүүлээ. Бирхбол ахлагчтай манай сургуулийн бүх ажилчид, бүх багш нартай баярын мэнд хүргэе. Тэгээд өрийн гэр бүлдээ бас баярын мэнд хүргэе. Ах эгч нартай бас баярын мэнд хүргэе. Тэгээд намайг Галхуу баг гэд багш манай оюутан байтал Галхуу багш манай ангийн багш байсан хөгжмийн зохиолч маш олон сайхан чав нарыг төрүүлсэн. Жишээлбэл сайхан Монгол улсын гавьяат багш болсон Сорнзон болдын Батболд багангийн багштай гээд олон дуу зохиосон шүү дээ. Багангийн багштай баярлаа гээд. Тийм маш гоё гоё. Тэгээд Монгол улсын гавьяат багш цэсэрлэг гэдэг хөгжим одоо цуйст ажиллаж байгаа. Тэгээд манай ангийнхан тэр үед айгүй чадварлаг анги байсан. Би тэр ангид төгссөндөө маш их баяртай байдаг. За таны хувьд? Миний хувьд бол одоо Халидундагийн аягуул гээд эмэгтэй байна. Тэгээд анх Баяулгийн аймагт би 1975 онд төрсэн. Тэгээд 1983 онд би одоо 10 жил орж исэн. Одоо яг 40 жил болж байна. 1-р ангид ороод энэ жил. Тэгэхэд цэсэрлэгээсээ ер нь багаасаа дуулж хуурдж эхэлсэн. Би нөгөө урлаг уран бүтээл айгүй ойрхон байсан. Тэрэнд маань маш их нөлөөсөн хүн бол миний эгч маань байгаа. Театрын одоо мундаг дуучин, жүжигчин. Тэр эгч маань өстой ганц найз. Одоо хүртэл хоёр маань найзлдаг. Нэгдүгээр, хоёрдугаар бит хоёр одоо хөршүүдээс олон жилийн. Тий. Гуравдугаар тэгвэл миний нэгдүгээр ангиас миний одоо сургуульд ороод хоолооны тавилт гэдэг юм байдаг ч одоо ийм хоолод байна, ийм диафазон юм байна гэдэг. Анх 1-р ангиасаа би ингээд Аралхан гэд миний сайхан Баяулгийн ангийн 3-р 10 жилийн сургуулийн дуу хөгжмийн башаас анхны мэддэхүүнээ аваад суралцаад явж хахад Аймангүл багш маань намайг өөрийнх нь дүү шигэ хайрлаж үргэлж өдрийн цагаар би багш дээр очиж бэлдэхтэй одоо баян хөгжмдөр бит хоёул хуурдах, дуулах одоо маягаар ингээд миний энэ амжилтанд хүрэх, үдээ зэрэгт хүрэхт маань Аймангүл багш маань яалтчгүй маш их хөдөлмөрн шингэсэн хүн байгаамаа. Тэгээд би өнөөдөр энэ нэвтрүүлэгтээ багшигаа гуугаад өрөөд аваачихсан. Наврызын баярын хамгийн гол чухал зүйл одоо идэ бота хоол хүнс гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр яг хамгийн чухал хүнс нь ямар хоол хүнс байд юм бол? Хамгийн
чухал хүнс нэг наурс көш. Бидний мэдхэр бол нэг каз гээл. Яг бидний мэдж байгаа гараа бол каз гээл бат. Долоон төрлийн юу хийдэг? Тэг тийг ер нь бол ширээг элбэг дэлбэг байхыг хичээдэг ер нь манай арт юм. Тэгээд ямар ч улс орн ямар ч үндэстэн тийм байдаг шүү дэрн. Одоо цагаан сар гарахад та нар маань ч гэсэн элбэг дэлбэг ширээг остов элбэг дэлбэг тавьчихсан. Элбэг дэлбэг идэ буудаад байна гэдэг шиг яг мөн адилхан бид нар ч гэсэн одоо боломжоор ширээг гоёхыг хичээд тэгээд болж өгвөл эмгтээчүүд нь гараараа хийсэн одоо хүнс хоол ундыг ихтэй одоо бид нар бэлддэг борцог гамбар таалах самса одоо юу байна ааруу шаартаас өөртөө хийсэн юмнуудаа тадглаад хамгийн амттай хүнсүүдээ жоохон далд нуучдаг тэгээд наврисийн үеэр гаргаж ирдэг гол хүнс нь бол махаа нөгөө ууц тавьдаг шиг бид нар одоо толгоо тавиад хоньны толгоо тавиад сүүж тэгээд бусад нэмэлт махнуудаа чанаад тэр дотор чадууны кац гоё янз бүрийн хоолны хүнснүүдэд тавиад оромог гурилаа тавиад бүс дээрээс нь махныхаа шүлэнд гоё юу хийж өгдөг юм хат аа одоо нөгөө наврис күжи буюу наврис шүл буда шар буда хөөц буда гэд долоон төрлийн идэ буда хийж тэрүүгээр онцлогтой тэр долоо гэдэг нөгөө тоо маань өөрөө чухал тэгээ дээр үед нөгөө бүх юмыг нөгөө долоогоор хэмждэг байсан болохоор ч юм уу да долоо гэдэг тоогоор хүн нөгөө шүлэндөө наврын шүлэндөө амттангууд хийгээд тэрийгэ орж ирсэн хүн болгонд амсуулахыг одоо хичээдэг тийм одоо арай нэг онцлог нь тэр шүлэн байгаамаа. Ерөнхийдөө бас шүлнээс намсч үзчихсэн тэгээд маш гоё санагдчихсэн. Яг өглөө болоод ч тэр юм аа ерөнхийдөө бас идэж үзмээр санагдаад байна. Арц бас хийн тийм шүлэн дээр гол яг хийх хүнс нь тийм нөгөө долоон төрлийн юмда орчдөг тийм. За үндэсний хоолноос гадна бас үндэсний тоглоом наадгаа бол маш сонирхолтой. Маш олон тоглоомд идэх тий. Тэрний нэг дандаас нь бас нэг удааны тэмцээн ингээд ярьжсэн. Тэр талаар дэлгэрүүлээд яах вэ? Айтас буюу нөгөө харилцсан харилцаад уу гэж ярьдаг одоо. Дэмбэтэй Монголын дэмбэтэй. Домбар барьчаад ихвчлэн ирчүүд, эрэгтэй хүмүүс дуулдаг, гэхдээ эмэгтэй хүмүүс байгаа мундаг манайд. Тэгээд айтас бол одоо ингээд яг ямар сэдв үгэн тий тэрнтэй холбоотой за өнөөдөр нийгмийн байдал ус төрийг гэвэл тэрнтэй холбоотой эсвэл үндэсний зан заншлаа тий эмгтэй хүний хүндэтгэхийн гэвэл гэсэн сэдв өгвөл яг тэр сэдвийг дагавал тий шууд тэр газара цохоогоод хоёр нөгөө нөгөө зохиолч маань дуулж эхэлдэг тэрүүгээр тэгээ бүр сүгүүлд ингээд амар нөгөө стон нэг өршөлдөж эхэлдэг байхгүй юу? Тийм онцлогтой сэжилсэн юм биш. Яг тэр дорой гардаг. Одоо тий, яг тэр үедээ цэцгэлээс урсаж гарсан өгнүүдээр дайрлцдаг тий, ярилцдаг, дэмждэг одоо нэг нэгэндээ бас баяр хүргэдэг гэх юм уу да. Сайн үгээр магтдаг. Тэр маань айтас гэдэг одоо харилцаа дууны тэмцээн бас байдгийн айтас. Тий. А тэр тэмцээн маань ерөнхийдөө яг одоо шинийн нэгнийхээ өглөө шивчлэн зохиогддог. Оо тэгээд наврист холбоотой нь одоо үед дэр үед бол яг нэг наврисийн хийж байгаа айл дотор нэг гэр дотор л ээждэг шүү дээ. Тэнд бол театр, ресторан ямар нэг юм байхгүй болохоор тэр өдрөө гоё нэг идэ буудаа тавьчаад дастарханаа дэлгэчээд күжи мах амсаж идээд тэр дундаа домбортой дуулдаг нь дуулаад тэндээс нэг мундаг хоёр залуу нь гарч ирээд нэг харилцаа дуугаар остов нэг навриса магтах ч юм уу тий. Тэгэд дуулдаг байсан бол одоо үед нөгөө тий даяарчлын үед бол өмнө хэдэн өдрийн өмнө том театр дээр сая үлгэж бас боллоо. Одоо 26-нд Ховдод бас айтс одоо Хятадаас Казахстаны өнцөг бүлэн бүрээс ирж байгаа айтс мундаг нөгөө харилцаа дууны мундагуд ирж байгаа гэж сонссон. Тий, тийм маягаар явж байгаа. Тий. Таны хувьд бас өөрөө уран бүтээлч дууч юм хүм. Тий. Тэгээ сүлийн үеийн бас уран бүтээл сонь сайхныг бас сонсохгүй байж болохгүй байх тийм ээ. Одоо багшийн хаажууд тэдэн жил тэдэн дуутай гэж бас хэлэх нь чаашаа. Гэхдээ бас өөрийнхөө хийсэн уран бүтээлээр чиглэлээр явсан одоо ажлуудаа хийлээ. Яг нөгөө 40 жил болсон сургуульд ороод гэхдээ том тайзанд гараад бүр яг мэрэгжлийн хүн болоод би 30 жил болж байна. 30 жил яг энэ казах үндэсний соёл урлаг гэдэг юмыг зан заншил гэдэг зүйлийг авч явж хадгалж явахыг маш их хичээдэг тэр утгаараач Монголд казахийн соёлын төв гэдэг төрийн бас байгуулгыг үүсгэн байгуулж
олон нөгөө казак залуучуудыг дэмжиж урлагийн чиглэлээр одоо дуулах, хөгжмөдөх, бүжиглэх авьяастай үйл тэрийн жоохон ч гэсэн дэмжиж өгдөг те. Ян зүрийн тэмцээний явуулах одоо айгуулэг гэд хүүхдүүдийн дунд тэмцээний зохион байгуулах гих чиглэлээр олон үйл ажиллагаа хийсэн. За энэ жилийн хувьд бол би 5 сарын 5-нд өөрийнхөө бас бие даасан тоглолтоо 4-р хүүд байгаа. Би Улаанбаатар хотод одоо тоглох гэж байгаа. Корпорат концерт их танхимд хийх гэж байна. Төлөвлөд найруулагчтайгаа одоо багаа бэлдсэн одоо бэлтгэлийн ажил хийгээд явж байгаа. Тэгээд одоо анх би аранжировк хийлгээд дуунуудаа 20 жил болсон. Тэр маань нэлээд хуучирсан тий. Одоо одоогийн нийгэмд тааруулсан өнг аястаа шинхэн аранжировктай дуунууд маань өмнө дуулж байсан дуунуудаа шинжилж байгаа. Дээрээс нь өмнө дуулж байсан дуунууд одоо Монгол улсынхаа малдартай мундаг гавьяатуудтай бас дуулж эхэлсэн. Сая яг мартын 8-наар Монгол улсын гавьяачууд чинь дуучин Ганжорх дуучинтай хамтарч Хин тухай дуу гэдэг нөх казак дуу казак монгол хэл дээр бит хоёр дуулсан. Өнөөдөр бас 70-та гавьяат бит хоёр Хархнут хонгормын гэдэг дуу бас хамтран дуулж дүрсжүүлж одоо маргааш өглөөнөөс цацах гэж байгаа гих жишээний олон бэлтгэл ажиллагаа хангасан явж байгаа. За 23 он бол таны хувьд бол урлаг бүтээл өндөр амжилттай. За студид маань дуучин, за хөгжимчин хүрч ирсэн байгаа учраас бид бүхэн бас зүгээр ингээд өнгөрөөж чадахгүй. Тэгээд та бүхэн маань бас Наврасын баяраа тэмдэглэж байгаа гацагт арт өмнөхийн мэдчилгээ олгоод нэг сайхан дуугаар мэдчилгээ өгч болох уу гэх юм. Тэглгүй яах вэ? Өнөөдөр одоо баяр тохиож байна тий. Яалтчгүй баяр гэдэг юм хүнийг өөрөө нэг цаанаасаа хүнийг илүү ирч хүчтэй, эмоцтой болгодог болоод ч тэр юм уу. Өнөөдөр өглөө ирч сэрэхэд маш сайхан гэгээлэг өглөөг хараад босч ирсэн. Бас Аллах болох бурхандаа талархыг нэгдүгээр, хоёрдугаар үзэгч түмэндээ үргэлж Монголынхоо нийт ард түмэндээ болон нийт дэлхийн үндсэг бүрт амьдран одоо сүрчж байгаа бүхий л казак түмэндээ Наврызын буюу нарны баярын мэндийг хүргье. Тэгээд миний багш ээж шигмийн эгч шигмийн болсон Аймангүл багштай хамтарч бас ээжүүдтэй зориулж ээжигээ санан дурсаж хийн тухай дуу гэдэг сайхан дуу бас дуулах уу гэж бодож байна. Багш маань тоглоод өгчөл бит хоёр дуулчаа. Маш хөөрлөө та баяртай. Тэгээд өглөө эртлэн баярынхаа өдөр бас студид маань хүрэлцэн ирж за бас мэдчилгээ болгож аядугаа өргөсөн та баяртай. Маш их баярлалаа. Урлагийн өндөр амжилтыг хүсье. Мөн сайхан баярлаарай. Баярлалаа. За та бүхэнд ч гэсэн маш их баярлалаа. Ахин үзэгч түмэндээ, арт түмэндээ Наврызын баярын гал халуун мэндийг хүргье.
Баярлалаа үзэгчдээ удаагийн дугаарт маань Монгол улсын зөвлөх багш Аймангүл, за мөн Монгол дахь Казах соёлын төвийн үүсгэн байгуулагч соёлын тэргүүний ажилтан Айгуул нар оролцлоо. Та бүхэн маань сайхан баярлалаа. Баярлалаа. Хамт олон үзэгчдээ маш их баярлалаа. Өглөө хөтөлбөр маань энэ төрөлд өндөрлөж байна. Маргааш өглөө иргэн уулзлаа. Тэр баяртай. Баяртай.